хот болоод одоо экологийн тийм сайхан билег тэмдэгтэй л болох хэвээр. Одоо хот болгоно нэг билег тэмдэгтэй байдаг гэсэн шүү дээ. Тийм, тэр билег тэмдэг бол чухал асуудал. Тэгээ нэг Улаанбаатар хотын нэг билег тэмдэг чинь нэг юм хангар чуучлуудээс шонхор шуул гэдэг тийм айгуу тийм актер юм тогшин. Тийм, тийм. Могва бацчихсан тий. Нөгөө цагдаагийнхаа имплант их ойрлцоо шүү дээ. Тэгээд тэрийг би бас нэг хурал дээр шүүмжилсэн. Тэгээд дарга нар бол тэгээд нэг за тийм ч юм уу даа гэж бодтой юм шиг байна. Ер нь бол энэ Улаанбаатар хотын лого билег тэмдгийг одоо энэ модлог урамлаар эко болгоё. Эко болгоё. Модлог урамлаар ингэ сонгоё. Ингээ одоо үндсэн мод болох манай шинэс тий нарс, гацуур тэргээ хэдэн модыг тавиад хүмүүсийн санал асуулга явуулсан чинь шинэсэн дээр ингээд ихэнх нь санал өгсөн байхгүй юу? Шинэс бол Монголын мод шүү дээ. Хотынхаа билег тэмдгийг энэ шинэс модоор одоо сонгож байна гэдэг нэг тийм өгж ирсэн юм. Тэгээд тэр бол шийдэгдэв үл тээ. Ер нь өөр ямар улсууд байна жишээд бол эко ногоон мод ургамлаар л үндсэн логогоо хийсэн. Тэгээд тэгэл одоо Канад байна шүү дээ. Төрийн талбай дээр тэр агч мод байна тий. Тийм тийм. Тий агч мод байж гэн. Энэ бол үнэхээр гоё тийм талбай шүү дээ. Аа. Тий. Тэгэхээр яг хуу заавал одоо тэр төрийн сүл тэмдгийн үрдгэн чаашийн хот тий. Хот бол одоо экологийн тийм сайхан билег тэмдэгтэй л болох хэвээр. Жишээлбэл Америкийн одоо мужууд бол одоо бүгд одоо тус тустай юм бол билег тэмдэгтэй. Аа. Жишээл Орегон гэхдээ одоо цэнхэр газар байх жишээний юм уу тий. Калифорни ихт одоо нэг тал мод байх жишээний тийм Улаанбаатар хот бол одоо эко хот болно гэдэг байгаа тийм за тэгэхээр ерөнхий жигчийн одоо тэрүүн мод гэж байгаа тэгээд хот суурин газар одоо ногоорул гэдэг байгаа тэгэхээр энийг бол одоо бас шийдэж тийм экологийн одоо тийм сайхан билег тэмдэгтэй болох хэвээр.